Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн бүрүүд орж оос 2022 оны 10 дугаар сарын 21-ний өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэрэгжих хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хороо 2022 оны 11-р сарын 8-ны өдрийн хуралдаанаар хэрэгжлээ. Хууль санаачлагч гадаадын иргэний асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагын алба хаагчдын төрийн тусгай албан тушаалд хамааруулах 5-ын шатлал бүхий цолтой байх гадаадын иргэний оршин суух үнэмлэх хэвлэх үйлчилгээг байгууллагын дотоод нөөц болцоон тулгуурлан хэвлэх зохицуултыг тусгах улсын тэмдэгтийн хураамжийн тухай хууль заасны дагуу төсөвт төвлөрүүлсэн мөнгөн дүнгийн 20-с доошгүй хувьтай тэнцэх хэмжээний хөрөнгийг тус байгууллагын дараа жилийн төсөвт тусгах үйл ажиллагааг санхүүжүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Түүнчлэн гадаадын иргэн харьяатын газрын албан хаагчдыг төрийн тусгай албан тушаалд хамааруулах зохицуултаа уйлдуулж төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэрэгжүүлэх үед улсын хурлын гишүүн сэргэлэн гадаадын иргэн зөвшөөрөл олгох хяналт тавих чиг үүрэг үхий. Гадаадын иргэн харьяатын газар нь үйлчлэхний байгууллага болохыг онцолж улсын хурлын гишүүн ачаа хуулийн төслийг зарчмын хувьд дэмжиж байгаа. Үндэсний аюул байдлыг хангах тусгаалсан чиг үүргийн үүрэгтэй байгууллагын хувьд гадаадын иргэн харьяатын албан хаагчдыг төрийн тусгай чиг үүрэгт хамааруулах, сахилах хариуцлага, ажиллах нөхцөлийг нийгмийн батлаг хангах нь зүйтэй талаар улсын хурлын гишүүн энэ хамгийн хуулийн төслийг зарчмын хувьд дэмжиж төрийн тусгай албан хаагчийн нийгмийн хэв журам хамгаалах үндэсний болон үндэсний аюул байдлын хангах үүрэгтэй учраас гадаадын харьяатын асуудал хариуцсан байгууллагыг төрийн тусгай алба болгосноор энэ зорилгын хангалт дахиж гарах нөхцөлтэй байх. Улсын хурлын гишүүн Дэлгэр Сайхан улсын хурлаас аялал жуулчлалыг дэмжих зорилгоор хил орчим жуулчид өдрийн виз олгох зохицуултыг улсын хурлын гишүүн Мөнхбаатар гадаадын иргэн харьяатын газрын үндэсний аюул байдлын тухай хууль заасан үндэсний аюул байдлын хангах үүрэг үхэх 11 байгууллагын нэг болох тухай тус тус хэлэлцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ гадаадын эрх зүйн байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэрэгжүүлэх талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэрэгжүүлсэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.